Алтан тумсан Дубай хотын сонирхолтой баримтууд. Мэдээж дэлхийн хамгийн өндөр барилга болох Бурж Халифаг мэдэхгүй хүн гэж байхгүй. Дубай хотод байрлах энэхүү тэнгэр баганасан байгууламж нь 828 м өндөр 160 гаруй давхартай. Тэгвэл Дубай хот өөр юугаараа жуулчдыг болон бизнес эрхлэгчийг татдаг вэ? Бурж Аль Араб. Дэлхийн хамгийн анхны долоон одтой зочид буудал бөгөөд 24 каратын алтаар бариул, тааз, лифт, хананы чимэглэл, ТЭК зэргийг бүрж чимэглэсэн нийт 1790 м квадрат хэмжээтэй алт ашиглан дотоод заслыг хийсэн байна. Нэг өдөр байрлахад ойролцоогоор 1200 доллар байдаг боловч хамгийн тансаг мэдрэмжийг өгч чадна. Шопингийн диваажин. Дубай хот нь дэлхийн хамгийн том шопингийн төвүүдийн нэг бөгөөд худалдааны төв дотор нь дэлхийн хамгийн том аквариумын нэг болох Дубай аквариум байрладаг. Бидний сайн мэдэхээр бүхий л тансаг брендийн дэлгүүрүүд энд бий. Цэцгээр бүрсэн талбай. Эмират улс нь 300 гаруй дэлхийн рекорд эзэмшдгийн нэг нь Дубайд байрлах хамгийн том цэцгэн хүрээлэн. Энэ байгууламж нь 2013 онд гэгээн Валентины өдрөөр нээгдсэн бөгөөд 150 сая гаруй цэцэг ашиглан бүтээгдсэн анхилуун үнэртэй гайхалтай үзэмж бүхий 72 мянган метр квадрат талбайг эзлэн оршдог байна. Цөлд цастай аялал. Ски Дубай нь дэлхийн хамгийн том дотор байрлах хиймэл цастай байгууламж бөгөөд мөсөн гулгуур, цан, чарга гэх мэт өвлийн спортоор хичээллэх талбайтай. Халуун оронд хасах 2 хэмийн хүйтнийг мэдрэх боломжтой газар юм. Хурдны автомашины соёл. Дубай хотод хамгийн үнэтэй гэсэн супер машинуудыг хаа сайгүй харж болно. Цагдаа нар нь ч гэсэн үнэтэй хурдтай машинаар давхин хотыг чимдэг. Нэмж дурдахад iTrip-ийн зүгээс Дубай хотын хамгийн хямд чөлөөт аяллыг төлбөрийн уян хатан нөхцөлтэйгээр танд санал болгож байна. Аялал бол амьдрал юм.